За. За тэгээд хичээл рүү орё. За 8 одоо 8 болж байна тий. За баг нэг за 9 төхүүлсэн 9 яхаг л бодъё. Материал хэр яхаас болох. Энэ манай Zoom маань 40 минут болоод донк гэдэг тасаа ичдэг байсан чи одоо юу болцсон. Энэ би нэг сони юм байна. Энэ одоо микрофон хаачлаа гэж би тэгээдсэн чинь микрофон хаагаагүй зүгээр би анханаас нь микрофон хаалттай байна гэж тохиолдсон шүү. Тэр одоо жишээ нь төвшин баяр юм яриг би ингээд нээчих болно. Ингээд дараач нэгтгэв. Уусаа микрофон. За. Төвшин баяр одоо амаараа асууж болох юм шүү дээ. Гэхдээ та нар өөрсдөө энэ микрофоноо нээж болох байх шүү. Unmute гэдэг иймэрхүү товшин шинтэнд байгаа гэдэг. Эсвэл микрофоны нэг зурган дээрээ дараад нээж болно. Дашны дээр ярьж ирсэн шүү дээ, тийм. Ингээд. Тэгээд гинт амар санагдвал хааж болно микрофоноо буцаад mute гэдэг дараа. За. Private тэгээд над руу бичсэн чинь энэ screen share гэдэг буцаад бүгдэнд нь харагдав. За. За хэнийг төвшин баяр тэгээд чимээ гаргал. Эвч ярих бол ийм микрофоны зурагтай юм гэсэн чинь доор гардаг лөө хаана гардаг. Тэрэн дээр нь дарчвал микрофон нэгдээд тэгээд юм асууж болно шүү. Гол нь хаана юм асууж барих гэж л ийм хэрэгслэр хийгээд байгаа шүү дээ. За 40 минут болоод тасарчдаг байсан ч өөрхий тасраа байцсан байлээ. Нэг ойлгоод өөрхий энэ компаниас нь ингээд хүмүүс тустай хугацаагаараа хичээлээ үзэх гэдэг. Минут болсон ч тасрахгүй. Яг бид нэг тэгээд хэдэн цагаар л их зорилттой нь шүү. Одоо 9 хүртэл орохыг бодъё. Бараг болох. За түрүүчийн хичээл дээр бид нэг юм алгасах гэдэг үйлдэл нэг жижигэн код явж ирсэн. Тэгээд яг жишээ нь бол юм байна гэдэг ийм жишээ үзчихсэн. Тэгэхээр иймэрхүү байгаа юм л да. Жишээ нь бид нар 1 2 за одоо ч үгүй золж аргал тий. За золж аргал орж ирж байна. Гэсэн нэг ч удаач бүгдээрээ орж ирж байна. Орж гараад байгаа юм уу? 1 2 3 4 ярилах юм. За 1 2 хасах гэсэн оройгоос 2 1 1 хасах руу явж байгаа юм гинэ. Тэгэхээр 1 2 хасах гэдэг маань энэ орой. За би нэг юу амар лазерын юм асуух юм. Laser pointer. За дурна. Тэгэхээр анхны байрлал уус анхны байрлалыг заасан юм байна. Энээс 2 1 1 хасах гэдэг инлүүл очиж байгаа юм байна л да. Илүү яаж очих вэ гэдэг юм. Тэгэхээр яг угаасаа энэ чинь 10 гэсэн дугаартай орой байна. 19 гэсэн дугаартай орой руу очих гээд байгаа юм байна. Тэгээд очиг гэвэл тэгэл яг дараалалаараа нэг next гэдэг next leaf жилээ тийм нэг тийм юм байсан шүү дээ. Нэр түрүүчийн видеонд орсон. Тэрүүгээр 10 11 12 13 14 15 16 гэл тэгэл 17 18 19 гэл очих болно л да. Гэхдээ тэгэх юм бол амар удна. Нэгдүгээр хоёрдугаар энд яг юу болсон бэ гэхээр манай нөгөө програм маань 1 2 гэчээд 12 хэсэг нь тодорхойгүй. 12 хэсгийн янз бүрээр хийж үзчихсэн юм байна л да. Бүх боломж нь энэ доор ингээд 4 янзаараа байж байна. Тэгсэн чинь ерөөсөө бүтгэ байсан гэдэг нь тодорхой болсон. 1 2 гээл эхэлсэн бол ард нь ямар ч өсөг ямар ч 2 цифр байсан олигтой үр дүнд хүрэхгүй гэдэг нь тодорхой болсон гэсэн. Тэр нь юу гэхээр бид нар нэг хамгийн их чөлөө хамгийн бага оноо ингээд олох гээд яваад байгаа шүү дээ. Хамгийн өндөр оноотой нэг тийм ийм тэмдэгт мөр олох гээд яваад байгаа. Энэ 4 тооны хэсэг. Гэтэл яг энэ хүртэл явсан чинь хамгийн сайн гэдэг нэг оноо гараад ирсэн. Тэгээд яг энэ байрлалаас доошоо яваад энэ хоёр зураасны оронд ингээд доошоо явах тусам нэг зураас нь ингээд алгуулаад тэгээ хамгийн доор очихоор бүгдээрээ ингээд тоо болчих штэ. Тэгэхээр яг энэ доотлын 4 навчрын аль руу ч очиод одоогийн нэг олцоод байгаа одоогийн максаас илүү гарч чадахгүй гэдэг нэг тийм хүүд юм дүгнэлт гарцсан гэсэн. Их юм бол бид нар энэ доошоо яваад энэ 8 биш. Доош яваад энэний доотлын 4 навч руу явах хэрэггүй гэсэн. 4 навч руу очиж шалгаад хэрэггүй гэдгийг эртхэн мэдчих юм бол бид нар шууд яг 10 гэдэг оройгоосоо дараагийн орой руу явчих болно. Тэгэхээр дараагийн орой гэдэг нь юу вэ гэхээр 10-ын доотлын энэ дид мод гэдэг. Эднийг бүгдийг хаяал тэрний дараагийн орой гэхээр 10-ын доор чинь 11 энэ дугаараар бол 11 12 13 14 16 гэсэн дугаартай оройнууд байсан.
Тэгэхээр эднийг бүгдийг алгасаад гэх юм бол 16-гийн дараагийнх буюу 17 руу очих хэрэгтэй. Тэгэхээр ингэж нэг алгасах гэдэг үйлдэл хийдэг юм функц. Бид хэвчээ мэнэ за англиар бол алгасгаж юу байлаа? Bypass гэдэг нэ bypass гэдэг ингээд өнгөрөөд явах гэсэн. За тэгэхээр 10 дугаар оройноос 17 руу очиж байгаа. Яг гинт 17 руу очиж байгаа гэдэг нь бол нөх үстэй. Энэ доотлын дэд модны хамгийн том дугаартай оройны дараагийн орой гэдэг. За яг уу эсвэл бид нар энэ дугаараар нь биш зүгээр энэ дотор нь байгаа элементээр нь бас харж болно. Энэ дотор 10 дугаар орой дотор 1 2 хичээд ардаа 2 зураастай байна. Манай юу чинь энд бол 2 1 2 гэсэн хоёрхан цифртэй тийм хоёртын тоолын систем хөө хоёрхан цифртэй. Тийм юм ашиглаж байгаа юм байна. Тийм тоолын систем. Тэгээд яг уу энэний дараагийн орой энэ доошоо явуулгүйгээр дараагийн орой гэхээр яг энэ сүүлийн цифр дээр нь нэгийг нэмчихнэ гэсэн үг. Тэгэхээр энэ хоёр дээр нэгийг нэмчингүүд энэ хоёр чинь хамгийн том цифр нь шүү дээ. Өөрөөр хэлбэл манай ардын тоолын систем дээр бол 19 гэсэн тоол байж байгаа гэсэн үг. Тэгэхээр нэгийг нэмээ ачингууд энэ өөрөө буцаад юу болно? 0 болно. Тэгээд энэ артлынхын цифр нэгээр нэмэхэд 2 болчих шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэдний ил гэсэн үг 2. Тэгээд ардаа 3 0-тай. За энийг бол алгасгах гэдэг байгаа. Тэгэхээр бид нар юу ийм улаан зурнууд зураад байна гэхээр бид нар анх бол энэ гүний нэвтрэлт яг нэг үлээ голдоо үндэстэй нэвтрэлт ч үлээ те. За өвдөн өстөр бол энэ ордер гэдэг. Тийм нэвтрэлт хийгээд энэ оройнуудад дугаарлаа хийцэн. Тэгэхээр бид нар яг энэ дугаарын дагуу бол ингэж явж болно. Гэтэл дугаарын дагуу явхад ийм айгүй зовлонтой тийм түрүүн харсан нөгөө ингэж 16, 17, 18, 19 гэж хүрэх байсан орой руу шууд нэлээд хурдан очие гэвэл ингэж. За дээр нь бас хамгийн гол шалтгаан ийм алгасгах гэдэг үйлдэл яагаад үзээд байна вэ гэхээр бид нар энэ модныхаа энэ доотлын энэ дооч одоо навчнад бүм навч байна шүү дээ. 16 навч байгаа хэ бодвол за чигээрээ энэ мод ч өөрөө доор 4 навчтай 4 16 тийм 16 навч байгаа юм байна. Тэгэхээр 16 навчийг бүгднийг очиж үзээд буцаж гараад ингээд нэг нэгээр нь явж ирснаас бид нар яг нь бүх боломж гэдэг энэ 16 навчийг үзэж ирснаас заримдаа ингээд нэг 4 навч хийчихэд байвал тий 4 ч юм уу. Тэгэхээр энэ дээр энэ явцаа ирээд бас энэ 4-ийг аваа хийчих юм тий. Тэгэх юм бол нөгөө модныхаа бүх навчаар явах хэрэггүй. Зарим нэг чухал яг л байгаа одоо хамгийн максимум оноотой нөхөр байгаа тэр хэсэг рүү л очиж орно гэсэн. Шал дэмий газар руу ороод ингээд байхгүй энэ үзээр нэг нэгээр нэг хэрэгүүдээ. Тэгэхээр яг бүх боломжийг шалгах алгоритм мөн гэхдээ арай нэг сайжруулсан. Мод одоо бид нар энийг нөгөө мод тайрах гэж хэлээд байгаа юм да. Энийг хайрч гарч ирээд энэ ингээд огтлоод байна. Тэгэхээр модоо тайрч хайх гэх. Хайлтын мод бүтэн байгаагаараа бол энэ. Тэгээд энэ доотлих нь бол нэг 2-ын зэрэг гэсэн шиг навч байна. Бүгднгээр нь явбал гудна айгүй олон үйлдэлтэй болно. Тэгэхээр компьютер дээр бичсэн програм нь удна гэсэн. Арай хурдлуулъя гэвэл зарим хэсэг бүлэг навчийг бүрүүгээр нь ингээд тайраад хийх. За тэгэл 17 дээр очиод тэрний дараа нөгөө next vertex гэдэг дараагийн орой гэдэг хоёрыг очих. Тэгэхээр 1 2 3 гэдээ очих юм чинь бид нар хуучин энэ юугаараа явсан бол нэвтрэл юу лээ нөгөө энэ ордер нэвтрэлээр явсан бол ингээд 9 удаа явж ирж байна. За ийм байдлаар нөгөө юуныхаа бүх боломжийнхаа тав багасгаж болно. Бүх боломжийг бүх гэдэг чинь их олон тоо. Энийг багасгаад баг. За нэг ийм пункт байгаа. За одоо бид нар хуучин алгоритм хуучин бид нар нөгөө мотив хайлтын бодлого гэл нэг юу л хайгаад байгаа шүү дээ. Хамгийн өндөр оноотой мотив гэдэг юм л хайгаад байгаа. Тэгэхээр юунд дээр бичсэн код нэ. За Python дээр бичсэн нэг юм код байна. За Python гэснээс одоо нөгөө семинараа яа. Семинарууд бол хэддүгээр дон хүртэл амар олон семинар тавигдсан байгаа. Ямар олон семинар тавигдсан. Тэгээд 9-р дон хүртэл билүү 10 гэдэг. Баган семинар тавьсан байгаа. Эхний 4-5 доногийн семинарын жишээ гэдэг нэг видеонууд байгаа. Тэгэхээр яг семинарууд ч 2 оноотой 16 7 хоногийн 16 биш болчиход байна тий.
14 хоног болчихлоо шүү дээ. Яг хичээл орох нь бол юм да. Тэгээ болохоор юугуунуудаа семинаруудаа ер нь бол хийгээ явж байгаа. Би юу тавиагүй байгаа. Уул нь тийм хугацаа тавиагүй байгаа. Гэхдээ одоо ингээд шахаад ирэхээр би семинарууд дээрээ хугацаа тавьж магадгүй нөө эцсийн хугацаа гэдэг. Яг тэгэхээр 11 хүн байлаа. 11 хүн нэг семинар хийхээр над руу 11 тайлан явуулна гэж бодоход нөгөө бүх семинаруудаа ингээ хугацаа тавихгүй байж байгаад семестр дуусах үед за яг 14 дугаар хоногийн сүүлийн өдөр бүгдийг үзье гэж амжихгүй байж магадгүй. Яг тэгэхээр 10-аад хүн гэж бодъё тий 10 хүн тэгээд 14-7 хоногийн тайлан явуулна. 140 тайлан гэж одоо нэг өдөр уншина гэж хэлсэн шүү дээ. Тэгээ болохоор би баг семинаруудыг төхүүлж агаад яах вэ? Баг одоо энэ хугацаа их бага үлдсэн юм байна. 14 дугаар 7 хоногийн 13 14 за дараагийн 7 хоног тэрний дараагийн 7 хоног гэдэг 2-7 хоногийн зарим өдрүүдээр л ингээл цуулаад тавьчих. Одоо юу гэдгийг 20 хэдэнд ч гэдгийг те 22-нд нэгдүгээр семинарыг дуусгая 23-нд 2-оо дуусгаж явуул яач гэдэг юм. Тийм эцсийн хугацаануудын зоогод өгчин. Тэгэхээр тэрэн дотроо явуулаарай. Тэгвэл тэргүй би нэг ганц хүн учраас 140 тайлан үзэж